Сена Дебрамен миний шинжлэх тавтай морил. За энэ 7 хоногт юу болоод өнгөрвөө гэдэг дээр ярих гэж бодож байна. Ерөнхийдөө бол сүүлийн үед бол хүчингийн хэргийн талаар бол сошиал дээр бол газар авж байна. Бараг 7 хоног болгон хүчингийн хэргийн талаар мэдээлэл цацагдж байна. За хамгийн ихэнд болохоор одоо нэлээд хугацаа өнгөрсөн байна. Одоо Америкийн нэгдсэн улсад суралцаж ажиллаж амьдардаг нэгэн оюутан хүчингийн хэрэг үйлдсэн. Тэгээ 25 жилийн ял авах магадлалтай байна гэсэн мэдээлэл тархсан байсан. Түүний дараа бүжигчин Төөгөө болон Амина гээл те. Тэгэл саяхан бараг 7 хоногийн өмнө бас л те суйсын бүлэг хүчингийн хэрэг гэж шуугсан. Тэгээ би болохоор өөрийнхөө өмнөх бичлэг дээрээ тухайн эмэгтэй постыг бүрэн ихээр нь уншсан дэмжлэг хийж оруулсан байгаа. Суйсын бүлэг хүчингийн хэргийн золиос болсон эмэгтэйд би хандаж зургийн нийл гарга цаашдаа тэмц эцсийн нүртэл яваарай гэж би өөрийнхөө зүгээс хэлж байсан. Тэгээд түүний дараахан болохоор хохирогч эмэгтэй маань төгсөлтийнхаа ангиараа бөөнөр авах зургийг бол постлсан байсан. Тэгээд түүний дараа бүлэг хүчин хийсэн гих 7 залуугийн яг иймэрхүү зургууд бас ил болсон. Тэгээд тухайн үед байлдсан боловч тэгээд тус олоогүй гэд мэдсээр байж туслаагүй ховж ивд оролцож исэн гих эдгээр 3 эмэгтэй бас зураг бас ил гарсан. За тэгтэл хүчингийн хэрэг маань ингээд дууссангүй энэ 7 хоногт дахиад нэг бас хүчингийн хэргийн хохирогч бас гарч ирээл товчцэг юм энэ дэр бас ярьцлага өгсөн байсан. Шууд ингээд цанцын дотор гараа хийж өгөх базаал, өнд дотор гараа хийж гой базаал, үзэг өмсөж тайраал. Тэгснэ яг нэг дэлгүүрийн удан зогссон. Би юу? Стачи сайхан хүн болох нь гэснээ 11 сар 12 дугаар ангид байсан болохгүй. Багшийн харамт бүр их болсон. Чи ингээд ийм найлахаа болохоор ч эрчүүд ингэж байгаа гэдэг ч юм ингээд. Тэгээд ер нь бол би ингэж бодож байна. Хүчингийн хэргийн хохирогчд маань чимээгүй байх цаг нь дууссан, өнгөрсөн. Тэгээд хохирогчд бүгдээрээ нэг нэгээрээ гарч ирж ингэж олон жилийн өмнө болсон ч гэсэн хэрэгээ ямар хэрэг болсон, яасан, ийсэн гэдгийг ингээ олон нийтийн өмнө ярьж эхэлж мэдэгдээсээ дуулгаасаа гэдэгт би бол санал нийлж байна. Энд бол 100% дэмжин яагаад вэ гэхлээр хүчин хийж байгаа эрэгтэй хүмүүс одоо ингээд ээлж дараалан одоо бас өмнөөс хүчингийн түүхтэй залуучууд айх хэрэгтэй. Одоо хизээ миний хэргийн талаар одоо нэг ямар нэгэн охин ярих бол гэдэг ч юм уу. Ингээд айд сандарч суух хэрэгтэй гэж би бодож байна. Ер нь шүгэл үлээсэн эмэгтэйгээс эхлээд ер нь зөндөө олон эмэгтэйчүүд энэ талаар өөртөө тохиолдсон хүчингийн хэргийн талаар чөлөөтэй ингэж цаашдаа илүү ихээр гарч ирээсэй гэж хүсэж байна. Гэхдээ энэ нэгтээ илүү ихээр гарч ирээсэй гэж хүсэж байгаа гэдэг нь болохоор хүчнээс хүмүүс олон байгаасаа гэсэн утгатай үг биш шүү. Угаасаа зөндөө байгаа. Монголд энэ бол баг нэг энгийн явдал юм шиг болцсон байгаад байгаа шүү дээ. Адаглал нөгөө дуучин Сэрчмаа Бачкагийн одоо нөгөө лайв дээр ярьсан нэг яриа байгаа шүү дээ. Тэгтэл одоо тэр өөрийнхөө лайв дээр тэр Сэрчмаа тэр эмхтэн хүн хүчндүүлж яхад инээж ханайж исэн. Тэгээ тэр Никтоны дуучин Бачка тэрийг онгоо мэтэр заавал нэг янзын сайхан хүүхнийг тасалж агаад нэг янзлах ёстой юм шиг мэтэр ярьсан. Тэр бичлэгийг олвол би та нарт үзүүлнэ за. Тэгээс тэр жоохон нүнүүд амар хаарсан. Манай найз бас айгүй гоё хүүхэнтэй танилцсан л. Манай найзууд парти идсэн байна. Тэрэлжид очсон. Айгүй гоё хүүхэн. Тасарч баг гарч би засчихгүй. Мис. Бараг би засчихгүй ингээд байгаад 2 хончихгүй юу. Өнөөдөр манай найзад өрдөөсөө янздуулахгүй байна гинэ. 2 хоног гүрийгээд. Тэгээд 3 хоног дээр нөгөө чинь одоо маргааш буцах юм чинь гэж дахиад шахчихгүй. Харн өдөр шаасан. ПМ өгөөд шимээ байж бол бүгд юм шаасан юм шиг. Өдөр нь аваачаад нөгөө хоньны хорхоо морхоо идүүлээ. Тэгээд нөгөөдхөө арай чүү чамаа нэг тасалж яваад майхан дотроо. Тэгээд зүгээр л унталтай нөгөө хүүхэнтэйгээ. 2 өдрийн дээш нь өргөөл айгүй эвгүй хийсэн гинэ. Чи энэ зөө шууд төрөлттэй ч шаасан гэж. Ямар таа.
Ясаа шагаа чацаа. Ордлоо хөнгөхгүй юу? Харахгүй шин дээр голын иргэдээр. Манай найзууд гайхсан дээ. Би тэгэд байгаагүй. Гайхсан гэж байна. Юу бол нутгийн индианад яав бол гараад байж хаас бэгийн нэгэн зайтай нөгөө гол байсан гинэ. Гол руу гүйж юм гинэ. Араас нь гүйжлийг юу яаваа гал гэсэн чи ийм өндөр ирэхтэй голынхаа иргэдээр ингээс. Туу гарцдаг шокнд орж дээ. Хамгийн гол нь тэр чинь зүгээр нэг юм цэцэг бодгаад тэр доороод ингээд зогсон шүү дээ. Тэр нүг хавийн юм авч хольж шаагаад. Тийм тэгээд 2 3 хоног бийцэлсаагүй хорхог идүүлээ. Чиний хамаг юм олж өгөөд нөгөөт нь далтаа төргөлттэй шаахгүй шин. Яа, бачгах төрөө нэвтрүүлж болсон чинь та яг нөгөө хоёр ярьдгаараа ярьдагсан чинь үгүй би тийм үг мэдэхгүй гэсэн чи одоо амар авцээ. Тэгтэл одоо тэр бачка тийм яриа ярьж исэн бэжж одоо ямар ч хариуцлага хүлээгүй зүгээр нь чинь жок байсан мессенж гэлүүний тэгэл өнгөрөөцсөн байгаад байгаа байхгүй юу. Тэгтэл тэр хүн одоо voice-ийн шүүгчж болцсон явж байгаа шиг яг ясан дээрээ Монгол ярд дүн эсэргүүцээл те тэр voice-ийн ер нь voice-д нь орохгүй байх хэрэгтэй байсан байхгүй юу. Би болохоор хувьдаа тэгж бодож байна. Монголчууд ер нь cancel culture бол хийж чаддгүй. Эсвэргээрээ ямар нэгэн асуудалд орсон хүн бол илүү их дагагчтай л болдог. Бараг илүү их амжилтанд л хүрдэг тийм л төвхтэй болж штэ. Тэгээд би бас гайхсан л да яг өнгөрсөн 7 хоног тэр хүчингийн иргэн золиослсон охины мэдэгдлийн дараа яг тухайн тэр мэдээллээр сошиалд шүүгэж байсан. Гэтэ тэр нь бол 7 хоногч болсонгүй нэг 2 3 өдөр л нэг хэсэг сошиалаар шүүгээл тэгэл одоо юу болсон яасан нь мэдэгдэхгүй. Одоо тухайн эмэгтэй тэрийц рүү ороод ингээ шалгангууд байна штэ. 1 сарын 22-нд хамгийн сүүлийн пост нь болохоор хэргийн эцсийг нь үзэх болно гэсэн энэхүү постоос хойш болохоор ямар нэгэн мэдэгдэл одоогоор бол байхгүй яг энэ хэрэг ямар төвшөнд явж байгаа гэдэг дээр бол мэдэхгүй байна. Гэтэ яг энэ хэргийн үеэр Лемина хамтлагийн бааж нэг сонин пост оруулсан байсан. Тэгээ тухайн үед болохоор ингэж хэлсэн байсан л та. Энэ нэг аимшигтай улс төрийн хэрэг болоод улс их орон дайн болж байгаа юм шиг тоггүй болоод хүмүүс нь огцрох болохоор л нэг сургуулийн бүлигийн хэрэгүүд гарч эхэлдэг те гэд. Сургуулийн бүлигийн хэрэгүүд гарч эхэлдэг гэд. Тэгэд энийг болохоор баажи бүлэг хүчингийн хэргийг зүгээр бүлий гэж үздэг байгаа байхгүй юу? Тэгтэл зүгээр бүлий гэж би хэлж байгаа нь ч бас буруу байна. Одоо миний энэ хэлж байгаа хэллэг одоо бүлийн ч өөрөө байх ёсгүй зүйл байхгүй юу? Ер нь бол тэгтэл сургуулийн бүлигийн хэрэгүүд гарч эхэлдэг те. Энэ одоо юу гэж байгаа юм бэ те? Энэ бүх сайтууд нь, пэйжүүд нь тэгээд битүү өнөөдөр зацж нөгөө асуудал руу чиглүүлж мартуулна. Үргэлж дандаа тарих ухаана. Тэр асуудал нь үнэн байж болох ч зүгээр ийм хэрэгүүдийг дараад ийм үед гаргаж ирдэг л байхгүй юу? Хизээ бид нар энийг ойлгох бол өнөөдөр улс их орноороо дампуурах гээд тоггүй байхад бүгдээрээ шал өөр сэдв рүү орчихсон л бид явж байна. Аль нь өнөөдөр чухал вэ? Эхлээд тэр сэдвээ ярил та. Тэгээ ерөнхийдөө бол тэр улс их орн тоггүй болоод энэ асуудал дээр л анхаарлаа хандуул юу сургуулийн бүлэг гэсэн маягтай юм ярьсан байгаа юм л та. Ерөнхийдөө манай Монголын ард түмэн бүгдээрэнд анхаарал хандуулад явж байгаа. Тэг зөвхөн нэг юмд анхаарал хандуулад бол байдаггүй байгаа. Тогны асуудлаар дуурч хэлж байгаа хүмүүс байгаа. Ханахуу тог тасарсан талаар маш олон мэдээлэл, постууд юу тохиолдсноо ингээ илэрхийлж байгаа ард иргэд хүмүүс байгаа. Тэгээд бас хажуугаар нь 16 настай охины хэрэг. Тэгээд бас дөнгөж сайхан өнгөрсөн зам болсон одоо эстрийг өмөрж зодтолцсон зодооны бас хэргийн шүүх хурал гэл ингээл монголчууд бол бүгдээнд нь анхаарал хандуулад явж байгаа. Гэтэ яг хөө Лемина хамтлагийн баажигийн нэг талархмаар зүйл нь болохоор баажинд ялал гэдэг нэг блог хийгээл соёл урлагийн сургуулийг төгссөн хүмүүсийг ингээл нэг нэгэ нь оруулаад яриулаад тэгээд биднэрт бол те соёл урлагийн их сургууль төгссөн зарим нэг соёл урлагийнхны за би зарим нэг гэж хэлж байгаа шүү. Соёл урлагийн хүмүүсийг ямар амар соёлгүй болохыг ард ирэг дээр мэдэж авлаа шүү дээ. Тэр дундаа жилийн өмнө шуугсан Жери, Немо, Мишель гэж жүжигчдийн
бүли хийсэн дээрлэхэлтийн талаар бид нэр мэдсэн, нийт дээрээ сошиалаар шуугсан. Гэхдээ тэр талаар бид нэр бол одоо хүртэл юу чигээгүй, одоо хүртэл канселдаагүй. Тэр бүхэл дагагч нар нэмэгдээл явж байгаа. Одоо жишээ нь энэ Nemo гэдэг жүжигчин болохоор 159k дагагчтай. Instagram-аа ингээл приват болгоцсон юм байна. Хаачихсан байна. Энэ Jerry маань болохоор 400 мянган дагагчтай. Тэгээд эдгээр Nemo-гийн 159k, Jerry-гийн 400 мянга, тэгээд Michelle-ийн бас энэ 400 мянга гаруй эдгээр хүмүүс те энэ гурван хүнийг бол бүли хийснийг нь мэдсээр биш дагсаар л байгаа гэсэн үг шүү дээ. Тэгэхээр чинь эдгээр дагж байгаа хүмүүс нь болохоор өөрсдийнх нь хүүхэд нь ирээдүйн сургуульд ингээд дээрлэхүүлээ явж хахад болно гэсэн үг үү? Яагаад энийг хүлээн зөвшөөрөөд ингээд дагаал, баясаал, байлгаад идэм болоо гэдэг дээр би гайхал байна л да. Тэгээ нөгөөдөөгөр бас энэ самбуу сэрчмаа гэж байгаа юм. Одоо нөгөө Бачкагийн хүчингийн хэргийн яриаг сонсоод инээд алтаад идэг. Энэ дуучин маань 26 мянган дагагчтай. Тэгээ түүний Facebook болохоор 96 мянган дагагчтай. Анхаарал Никтоны Бачка буюу Бачулан болохоор дагагч нь болохоор 51 мянган байна. Instagram-ыг нь болохоор би олоогүй. Тэгээд Limina онлогийн бажи болохоор 106 мянган дагагчтай. Тэгээд ерөнхийдөө бол эдгээр нэг сонин юм ингээл ярьдаг хүмүүс одоо хүртэл ингээд дагагчтар нь ингээд багасдаггүй. Маш их хүмүүс үзэж хүндэлж биширдэг хിവэрээ. Монголд бол энэ cancel culture гэдэг зүйл бол хэрэгжитлээ ер нь бол удах юм байна гэдгийг бол ойлгож байна. Тэгээд би болохоор одоо яг эдгээр хүчингийн хэрэг дээр гайхаад байна л да. Одоо тэр Никтоны Бачкагийн ярьж байгаа ш тэр сайхан хүүхнийг тасалж агаад янзлна гэдэг дээр болохоор ингээд би ингээд гайхаад байна л. Тийм одоо гаж сэтгэхүйтэй байдгийм үү те эрэгтэй хүмүүс уул нь ингээд хоёр биенийг ойлголцоод хүлээн зөвшөөрөөд ингээд нэг гоё романтик орчинд нөгөө ажлыг хийгээд нөгөө эмэгтэйнээс харилцан дуртай ингээд харилцан бие биенээ тэврээд ч юм уу те иймэрхүү байдлаар нөгөө ажил хийхээр гоё байдгүй юм уу? Нөгөө эсрэг талын хүн одоо бүр хүчин хийж яхад одоо нөгөө нь ч уйлж байгаа л гэсэн үг шүү дээ. Уйлж байгаа хэцүү байгаа ч юм уу. Эсвэл бол ингээд бүр ингээд тасраа унтсан ингээд хөдөлгөөнгөө болцсон одоо ингээд яг нэг өгцөн загас шиг гэдэг ч юм уу. Тиймэрхүү байдалтай байгаа хүнтэй тэг унтахаар таашаалтай байдгийм үү? Яадаг энэ яг нэг хүчин хийдэг хүмүүс нэг гаж дондонгууд байхаа гэж бодогдох юм. Тэгтэл нөгөө нэг гаж дондонгууд байхаа гэж бодохоор нөгөө хүчингийн хэргийн золиос ус юмхтэй ангийнхаа хүмүүсийн зургийг нийл гаргасан нөгөө дүүл нь болохоор зүгээр сайхан амьдэрсэн хүнтэй суугаад хүүхэд гаргаад ингээд ингийн амьдэрцгаацсан хүмүүс байгаад байгаа байхгүй юу? Тэгэхээр айгүй сонин муу найзын нөлөө гэж байгаад байна уу? Яагаад байна? Тэ? Гэдэг дээр бас нэг бодож үзмээр ч юм шиг. Одоо ингээд таны өсгсөн хүү чи өнөөдөр айгүй сайхан байжсэн нэг гинт ингээд хүчингийн хэрэг энэ дээрээ холбогдсон байх юм бол тэгэл муу найзын нөлөөл байх нь шүү дээ. Гэтэ ерөнхийдөө бол муу найзын нөлөө байх ч гэсэндээ хин нэгэн тархиа угаалгахгүй хэмжээний хүний нөлөөнд автахгүй байх хэмжээний л уулын хүүхдээ өсгмөр байгаа байхгүй юу. Тэгээд бас нэрээ нэг ийм комент явж исэн. Бажи өөрөө хог Бачкагийн ярьсан чацаг харуулдаг чинь бажи гэсэн гэд. Нэг иймэрхүү комент явж исэн. Тэгээд энэ комент үнэн байж болох юм шиг яагаад тэгэхээр бүлэг хүчингийн хэргийг бажи болохоор зүгээр бүүли гэж нэрлэж тавиал тий. Тэгэхээр энэ бол байх ёстой зүйл гэж одоо ингээ яриад байгаа юм шиг тий. Тэгтэл энэ Limina-ийн бажи чинь өөрөө төрсэн охинтой хүн биз дээ. Хэрэг өөрийнх нь охинд ийм зүйл тохиолдвол энийг бас бүүлийг яриа сууж чадах уу? За өөрийнх нь охинд нь байгээ гэхэд хэрвээ өөрт нь тий Америкийн нэг сургуульд ч юм уу нэг эсвэл нэг Америкийн нэг шоронд ч юм уу тий ингээ баахан ингээ гей харуудад ингээ хүчндүүлчээд 7 гей харуудад хүчндүүлчээд тий тэгчээ дараад нь би тэ бүлийг төрчлөө гэл ингээд сууж чадах уу тий. Тэгэд энэ миний хувьд болохоор ингэж бодож байна л доо. Энэ Jerry, Nemo, Michelle энтер гээд энэ сургуулийн дээрлэхэлт хийсэн гээд эдгээр жүжигчдэд одоо урт хариулга тооцохгүй. Яг хохирогчд энэ талаар иш өгөл үлдээж одоо намайг дээрлэхсэн яасан хийсэн гээд ингээд мэдээлэл хүргэсэн хохирогчд нь болохоор албан ёсоор цагдаад өргөдөл гомдол гаргаагүй учраас ингээд зүгээр сошиалаар шуугаал ингээл замхраал өнгөрж ийн л доо. Тэгээд ерөнхийдөө ингэж цагдаас шүүхээр яваагүй байсан ч гэсэн хэрвээ Солонгост байсан бол хэрвээ хэрэг заяа Японд байсан бол эдгээр хүмүүс бол аль үзээ канселдсан байгаа штэ. Тэгтэл өнөөдөр Монголд те ингээл тиймэрхүү юм босныг нь мэдсээр үйж тэгэл дараад нь хөөх юм чин гэл ядаг. Тэгээд би болохоор хувьдаа эдгээр 3 эмэгтэй орсон юу ч байсан үздэггүй.
Тэгээ энэ бүлэг хүчингийн хэрэг гэснээс миний санаанд нэг юм бууж ин л да. Юу гэхлээр би ингээ Монголд байхад за нэг 20 эдтэй байсан юм дээ. Ямтач нэг 20 эд настай байх үедээ Монголд байхад нэг залуутай уулздаг байсан юм. Яг нэг аль биесных болчоогүй, яг үерхэлж болчоогүй нэг хэд уулзаал ингээл нэг болзооны төвшөнд явж исэн нэг залуу надад нэг амар сони юм ярьсан. Тэгээ би тэр ярьсан юмнаас нь болоод бол би дахиж уулзаагүй. Тэгээ тэр сони юм нь болохоор надад ингэж ярьсан. Найзуудтайгаа нийлээд нэг охиныг таслаад тэгээ нэг 33.10-гийн утас өгдөө штэ. Тэгээ тэр 33.10 гэдэг утсыг нөгөө тасалсан эмэгтэйгийнхаа нөгөөх рүү хийнгүүтээ нөгөө утас руугаа залгаад нөгөө тэр 33.10 тасалсан эмэгтэйн дотор одоо вибратор нь жижирж байгаа гэсэн үг штэ. Тэгээ тэрийг харж инээлдчихсэн гэ тийм хөвгөлтэй би стэнээр амар сахилахгүй байсан. Найзуудтайгаа нэлээ тийм зүйл хийжсэн гэж надад хэлсэн байхгүй юу. Тэгээ би шууд яна би хинтэй болцоод байгаа юм бэ гэж бодсон. Тэгээ би тухайн үед баярсан тэр залууд яа тэгэхээр эртхэн өөрийнхөө юу хийж яаж исэн надад хэлсэн учраас би тэрнээс нь хойш тэр залуудтай бол уулзаагүй. Би өөрөө адилхан эмэгтэй хүн учраас надад бол муухай санагдсан. Тэгээ би бол дахиж бол тэр залуудтай уулзаагүй. Тэгэд ямар ч ч гэсэн сүүлийн үед маш их хүчингийн хэрэг ингэж ил гарж ийн яригдж ийн. Тэгэхээр би бол охтуудтай анхааруулж юу гэж хэлмээр байна вэ гэхлээр өөрийнхөө хувийн орон зайг маш эрхэмлдэг байгаарай. Таныг хүсээгүй байх чинь таны бид хүрнэ гэдэг чинь бол өөрөө бол байж болохгүй асуудал. Тэгээ бас хөвгүүдтэй бас ээж аав нар нь ойлгуулах хэрэгтэй байна. Хин нэг юм эмэгтэй хүний хүсээгүй байхад нь бид нь хүрж болохгүй гэдгийг хөвгүүд маш сайн ойлгуулах хэрэгтэй байна. Тэг хүнийг тэгээд тасарсан байхад нь хүчнэднэ гэдэг чинь бол өөрөө бол байж болохгүй асуудал. Тэр хүн чинь зөвшөөрөл өгөх боломжгүй тийм бие захирах байдалгүй байгааг нь далимдуулж хүчнэднэ гэдэг чинь бол байж болохгүй асуудал байгаа байхгүй юу? Эмэгтэйчүүд охтууд бас болгоомжтой байх хэрэгтэй. Өөрийн сайн найздааш тэр ангийнхандааш тэр итгэж болохгүй байгаа байхгүй юу? Санаадаа байх хэрэгтэй байгаа байхгүй юу? Нэг хэтрүүлж уугаад хэрэггүй дээ. Хэтрүүлж уугаад хэрэггүй гэхээр бас ууж байгаа юмд юм хийчих юм бoo те. Тэгэхээр ингээд айгүй барьцгүй ингээд хүнд итгэхий аргагүй байгаа байхгүй юу? Ер нь бол эрэгтэйч тэр эмэгтэйч тэр хүүхдүүдтэй өсвөр наснаас нь зөв ашигтай бэлгийн боловсрал олгох хэрэгтэй байгаа байхгүй юу? Хэрвээ маш зөв бэлгийн боловсралтай байх юм бол хүчин үйлдэх болон хүчингийн хэргийн золиос болох тэдгээр нөхцлүүд нь бол бүрдэхгүй байх л гэж би бол бодож байна. Маш сайн ойлгуулах хэрэгтэй. Бэлгийн боловсрал бол маш сайн олгочих юм бол хүчингийн хэрэг бага гарна гэж бол би бол найдаж байна. Би та нарт бичлэг үзүүлээ л да. Тэгээ имжлэн дээр болохоор говь компани захирал амар сайхан гэдэг нөхөр шүүх хурлын дараа гарч явахдаа ингээ сэтгүүлчдэд хэлж байгаа байхгүй юу? Битгий надад хөр миний хувийн орон зайд битгий хаалт гэдэг. Охтуудаа яг л ийм л байх хэрэгтэй. Санасано арамдэ. Жоо хэрхийг хязгаарлах төр зогсоод Гүг миний орон зайд битээ орсон. Баярлалаа. танаас ганцхан зүйл тодруулчих. Та тухайн хэргийн дараа хилээс давж гарсан шүү дээ. Энийг юу гэж тайлбарлах вэ? 21-ээс 27-нд битээ надад хүртэх үү? Баярлалаа. За энэ говь компани амар сайхан гэснээс сүүл үеийн хэрэгүүдийн 16 настай охины хэрэг болон 100 болсон бүлэг зодооны хэргийн шүүх хурлууд болж өнгөрлөө сүүлийн 7 хоногт. Тэгээ шийдвэрүүд нь гарсан. Тэгээ шийдвэрүүд нь болохоор ард иргэд маш их дургуутсаж байгаа. Одоо сүүлийн шүүх хурал буюу одоо энэ Санжаа Шобел амар сайхан Тэмүүлэн нарт болохоор шүүхээс ямар одоо ял оноовоо гэхлээр Санжаа Шобелийг 1 жилийн хугацаанд зорчих эрхийг хязгаарлах. Алтан учир Тэмүүлэн амар сайхан нарт 8 сарын хугацаагаар зорчих эрхийг хязгаарлах ял оногдуулв. Тэгээд хохирогч гэгдэх сайн Нимбуг 1 сая төгрөгөөр торглоо гэд. Тэгээд ерөнхийдөө болохоор шүүх хурлаас өмнө болохоор эдгээр залуучууд бүлэг зодон хийсэн залуучууд юу ч яриаг юу ч хэлээгүй угаасаа өөрийнх нь санамсргүй хэлж ярьсан зүйл өөрийнх нь эсрэг шүүх хуралд ашиглагдах учраас угаасаа чимээгүй байцгаасан байх. Өмгөөлөгч нь маш сайн учраас бүгдээрээ айгүй сайхан амаа нийлүүлцгээгээд ингээ яриад тэгээд тэр Санжаа Шобел нь болохоор хохирогчоос уушлахгүйгаад ингээ ерөнхийдөө бол яг чин сэтгэлээсээ уушлалт байсан уу те ард иргэдийн өмнө сайн харагдах гэсэн үү шүүгчдийн өмнө сайн харагдах гэсэн үү те тэгээ ялангуяа анхны гэмт хэрэг гэдэг утгаараа тэгээ маш
бага маш зөөлөн ял авлаа. Ер нь бол ял аваагүй гэж хэлж болно. Тэгтэл одоо ингээд Монголд байгаа хүмүүс одоо ингээд гадагшаа явахгүй зүгээр ингээд Монголд байгаа хүмүүс чинь өөртөө баг зүгээр ял идээд байгаа юм хайшин тий. Тэгээ яг хохирчоос уушлахгүйсэн. Тэгээ имчилгээний нөхөн төлбөр гэдэг одоо тэр чинь 1 тэрбум хэдий өгсөн гэлээ. 1 тэрбум 600 саяг өгсөн гэх одоо мэдээлэл байна. За тэгэнгүүт л миний ойрын хүрээлэлд 2006 онд миний ойрын хүрээллийн таньдаг хүн бүлэг зодооны хэрэгт ингээ оролцсон. Ингээ сохтуу байхтаа ингээ нэг хүн ингээ бөөнөрөө зодцсон тий. Нэг тиймэрхүү асуудал гарч исэн. Тэгээд нэг нь ял авч исэн санагдчихээн. Тэгээд би яг энэ хорох хэрэгтэй холбоотой яг тэр ойрын хүрээллийнхаа хүн рүү залгаад би асууж байгаа байхгүй юу? Яг тухайн үед юу боллоо? Одоо энэ сүүлийн үеийн гэмт хэрэгтэй одоо энэ баядуудын хүүхдүүд баячуудын хүүхдүүд ингээд нэгээ зодсон. Энтэй ингээд ер нь төстэй өвтөр гэмт хэрэг байсан те. Нэг нь бол ял аваа шоронд орж исэн. Тэгээд яг юу болж исэн бэ гэд би лавшруулаад залгаад асуулаа. Тэгсэн чинь надад болохоор иймэрхүү мэдээлэл хэллээ л те. Тэгээд тухайн үед болохоор эднэрийнхээс арай илүү хүнд байсан юм байна. Тэр 2006 онд болсон хэрэг дээр болохоор тэр зодуусан хүн болохоор өрөөс нүд нь сохорсон юм байна л да. Өрөөс нүд нь ингээд сохорчихсон учраас тухайн хүн хүнд гэмт хэрэг гэдэг дээр ороод тэгээд тэр чи одоо бүлэг хүмүүсийн ингээд зодооноос нь тэгээд ямар тач гэсэн нэг хин эхэлсэн гэхээс илүү хин илүү гүйцэтгсэн гэдгээрээ одоо яг тэр бүлэг хүмүүсээс одоо хамгийн одоо мөнгө төлөх чадваргүйч гэдэг ч юм уу те ингээд ерөн жоохон ар гэрийн асуудал санхүүгийн хувьд боломжгүй нэг нөхөр нь нэгнөхдөө хамгийн их гүйцэтгэгч болсон гэдгээрээ нөгөөдөлийнхаа өмнөөс ч одоо би гэхдээ яг тэнд нь байгаагүй шээс мэдгүй яг хоорондоо ярилцаад за чи хэрэгээ авчих гэж тохирсон юм уу эсвэл зүгээр тэр нь өөрөө найзуудыгаа бодоод за би яатсан гэж зөгтөнгөө хэлчихье гэдэг ч юм уу ингэж хоорондоо тохирсон юм уу яасан мэдгүй би болохоор яг тухайд юу басна мэдгүй гэхдээ нэг нь бол тэгээд ял авсан. Тэгээ бас нэг найз нь бас нэг ял авсан. Хоёр хүн ял авч байгаа байхгүй юу. Тэгтэл энэний болохоор ялын хугацаа нь болохоор 7 жил 7-оос нэг 10 жил гэж одоо хэлэгдэж байгаа. Тэгээд ямар ч ч гэсэн анхны гэмт хэрэг тэгээд уучлалт гуйх ч юм уу яг л нэг адилхан те анхны гэмт хэрэг байсан уучлалт гуйсан гэдэг утгаараа тэгээд гэтээ эдгээр Баян Алиевын хүүхдүүд болохоор мөнгөний төлөөд байгаа байхгүй юу. Тэгтэл тэр 2006 онд болж исэн тэр бүлэг тэр зодооны одоо миний тэр ойрын хүрээллийн хэрэг гэдэг дээр болохоор тэгж 1 тэрбум мэрбумаар ч юм уу нөхөн холбоор гэж олгох боломжгүй байсан. Учраас ингээ яалтчгүй яллаа эдлэхээс өөр аргагүй болж байгаа. Тэгээд тэнгууд л шүүх цагдаагийн шийдвэр болохоор угаасаа анх удаа гэмт хэрэг үлдэж байгаа бөгөөд ингээ хоорондоо уулзраа болоод за би ингэчээ тэгчээ гэдэг ч юм уу одоо би хэрэгээ ингээ хүлээчээ гэдэг ч юм уу эсвэл нөгөөдөлийнхаа найзуудынхаа ч юм уу бусд хүмүүсийнхаа ингээ ар гэрийн ч юм уу ингээ бусдыгаа бодоод нэг нь арай илүү ял үрдэг ч юм уу нэг иймэрхүү угаасаа маягтай шийдэгддэг юм байна л да. Тэгэхээр тэр хүнээс би асуулаа одоогийн энэ бүлэг зодоо болон өөрт чинь тохиолдчихсан хэрэг дээр одоо ингээд ямар нэгэн ялгаа байна уу гэд тэгсэн. Тэгээд өөрийнх чинь жоохон хүн шийдээд эдгээр хүмүүсийг хөнгөн шийдсэн үү гэд өөрийн чинь бодол ямар байна гэж би асуусан. Тухайн болохоор тэгжсэн ерөөдөө гайгүй шийдэгдсэн. Энэ бүлэг зодооны хэргийн болохоор хохирогч нь болохоор баян хүнд зодуулсан учраас барыг азтай байгаад байна гэж байгаа байхгүй яа. Тэгэхээр чинь тэр жирийн ард иргэдийн хүүхдүүд чинь тухайн залууд одоо их хэмжээний нөхөн олгоор нөхөн төлбөр өгөх боломжгүй байгаад байгаа шүү дээ. Тэгээд дээрэс нь өрөөс нүдэн сохорцсон байгаад байгаа. Тэгтэл одоо энэ Санжи Шоблын хэрэг дээр чинь болохоор нөхөн төлбөрийг хангалттай болгоод өгсөн. Ямаа нэм халуун дээр нь гэдэг шиг те ингээд нүүр нэмсэл энэ төрд нь оруулаад ингээд яатсан. Яг дөнгөлгөө энэ төр байгаа ч гэсэн тодорхой хэмжээний нүрийг ингээд аваад үлдсэн гэдэг ч юм уу. Тэгээ энийг нь болохоор хүн дэвтэр гэж тооцсон учраас ийм хөнгөн ялыг олгож байгаа гэд. Энэ дээр болохоор иймэрхүүл байсурыг илэрхийлж илээ л дээ. Ер нь бол Монгол улсын шүүх цагта ийм л байдаг. Яг уу яг нэг ойрын хүн гэмтрэгт холбогдох ч юм уу, ойрын хүн гэмтрэгийн хохирогч болох ч юм уу, тэнгууд л яг уу иймэрхүү зүйлийг мэдээл өнгөрдөг. Гэтэ одоо ингээд сошиал орчин ингээд бүх юмээ ингээд дэлгэж ярьдаг болсон учраас одоо л бид нэр таньж мэдээд байгаа юм байна лээ. Тэгэхээр бол айл дээр хуучнаасаа л угаасаа л шүүх цагдаагийнхан хүний эрхийн мэдрэмж гэдэг утгаараа хэдий гэмт хэрэгтэн ч гэсэндээ тухайн хүн ч гэсэн амьдрах хэрэгтэй гэдэг утгаараа ингэж ерөнхийдөө зөөлөн ял шийдгэл өгөх хандлагатай байдаг юм байна. Гэтэ тухайн хүн маань болохоор ингэж хэлсэн л дээ 7-оос 10 жил гэд ял авсан. Гэхдээ тэр 7-оос 10 жилийнхаа ер нь бол зөршөөл ороод
Тэгээд бас хоригдож байх үед маш их ажилласан учраас ерөнхийдөө ялынхаа 96-гийн 2-1 болон 96-гийн 2-5-аар тэнцэнгүйгээр 7 жил 10 хоногийн ял аваад тэр нь өршөөлийн хуулиар 4 жил 10 хоног болсон. Түүнээс 2 жил 6 сарын турш оронд суухдаа тасралтгүй ажил хийж байсан ба нийт ялынхаа 3/2-ыг эдэлсэн учраас магадлангаар гарсан гэж байсан. Тэгэхээр за бүлэг зодон дээр болохоор за энэ шийдвэр нь баг тэр хүн чинь баян айлын хүүхдүүдэд зодуулсандаа баг баярлууштай байгаа даа байхгүй юу? Нөхөн төлбөр авцсан. Тэгтэл хэрвээ жирийн ардуудын хүүхдэд зодуулсан бол ингээ нөхөн төлбөрч авч чадахгүй ингээл хохирол нөгөө зүгээр шоронд явал тэг ингээл дуусах байгаа даа байхгүй юу? За харин эсвэргээрээ одоо нөгөө 16 настай охины хэрэг байгаа штэ. Шүүхийн шийдвэр одоо нөгөө давагд оржид болохоор бүр 16 болон 32 настай гээд 2 хүн хохироод энэ чинь бараг цуврал халуурчин шиг болцсон байгаа сте. Тэгээд тэр давагд орж гэдэг хүнд болохоор бүх насаар нь хорих ял оноосон. Тэнгүүтээ тэр номын эрдэнэ га эрдэнэгээ тэр чимдам дотор байгаа охины хажууд те ингээ айгүй тухтай суудсан ингээд цаймаа уудсан те. Тэр бол гэтээ улаан цайм тийм зураг байж хахад бол ялаас цагаатгана гэдэг чинь бол энэ бол гэтээ бас арай л шийдвэр юм шиг санагдсан л да. Тэгтэл саяхан бас одоо энэ Санжаа Жоблийн хэргийн шийдвэр гарсны дараа 16 настай охины ээж болохоор ингэж комент бичиж үлдээсэн байгаа юм л да. Нөгөө цагаатсан га эрднийг өмгөөлсөн мэрэгэн Батхуйг нарна бас энэ Санжаа Жобил залууг өмгөөлж байгаа юм байна. Мөнгө хүчтэй шүү. Бас бос хүмүүсээс ингэж бас постлол явуулаад байгаа байхгүй юу? Цаазын ялыг нэн яралтай сэргээ шаардаж байна. Энэ одоо юу хуцаас солиороод байгаа юм бэ нэрээ? Юун цаазын ялыг сэргээ? Ийм шүүхтэй бэжж те. Яг уу гинт хэрэг хийсэн ч гэсэн хүний эрхийн мэдрэмжтэй байх те тухайн хүндээ амьдрах цаашаа амьдрал үргэлжлүүлэх боломжийг олгох гэдэг ч юм уу энэ бол хүний эрхийн мэдрэмж гэдэг утгаараа үгүй яах вэ зөвлөлтөө. Гэхдээ улаан цайм гэмт хэрэгтнүүдийн талд ингэж сайнаар шийдвэрлэдэг шүүх байгууллагатай байж юун цаазын ял яваад байгаа юм бэ? Хэлсэргээр гүтгэгдсэн хүмүүс тэгээд энэ ч одоо шууд цаасдуулах нь байна шүү дээ. Хэрвээ үнэхээр зөв шудраг үнэн шүүдэг шүүх хуралтай бол тийм шүүх системтэй бол цаазын ял байж болно. Гэхдээ Монголын нөхцөлд бол байх ямар ч боломжгүй байгаа зү. Ийм шүүх системтэй, ийм шүүх тогтолцоотой байж цаазын ял бол Монголд бол би бол зохицохгүй гэж бодож байна. Тэгээ энэ Санжаа Жоблийн хэрэг дээр те бүлэг зодон гээд миний нойрын хүрээлэл дээр бас бүлэг зодон болоод өнгөрсөн гэ те энэ эдгээр нь болохоор ингээд залуу насны ялдаа хоригчаас уушлахгүйгаал те өнгөрж байгаа. Тэгэхээр одоо ингээд бүлэг зодон ч юм уу те ингээд уурандаа хүн зодож нүдэг ч юм уу нэг иймэрхүү асуудал дээр үдж байгаа хүмүүс маань те ерөнхийдөө иймэрхүү нэг бүлэг зодон ч юм уу иймэрхүү юмнуудаас ер нь хол байх хэрэгтэй. Зодоныг ер нь холоос л харах хэрэгтэй. Оролцоод байх ямар шаардлага байхгүй нэрээ. Тэгээ уурандаа хүн зохиж аавн маавн те би угаасаа ууртай мууртай энэ бол байж болохгүй асуудал. Тэгээд залуучууд дүүнер минь хэрвээ үзэж байвал те өөрийгөө бод хэрвээ би уурандаа хүн зохиод авчих үедээ гэдэг ч юм уу. Ер нь өөрийнхөө уураа барьж дэвчиж сурах хэрэгтэй. Одоо ямар нохоо байгаа шүү дээ. Тийм үстэй. Одоо басар барь туу банхар гс гэл ингээл туулгаал нөгөөх нь ингээл эзнэн ингээл уурлуулангууд нөгөө нохоо нь гүйччээр хүн барьдаг ч юм уу нөгөө нохоод өөр нохоодоо зодтолдог ч юм уу нэг тийм нэг удирдлагатай юм шиг те хүн нэг нь чамайг нэг стан дээр нооштой даа гэл ингээл хэлсэн чинь л яг нохоо шиг асаал нөгөө хүний барьж ав зоддог ч юм уу тийм нохоо шиг байж болохгүй байхгүй сэтгэл хөдлөлтөө удирдаг даал би ууртай гэл уураа хүлэмжшөрөөл ингээ хүн амтны барь зав зохис нүдэл бид нар чинь хүн байхгүй юу хүн чинь амтнаас юугаар ялгардیں۔ Оюун ухаан. Тэгэхээр бүлэг зодоо модооноос ер нь бол хол бай, бүлэг аригталтаас хол вэ, уруу татах найзаас хол вэ. Нэг мэдсэн чи баахан сургаал альцсан сууж байна. За тэгээд бичлэг маань энд хүрээд өндөрлж чинь. Тэгээд дараагийн бичлэгээр уулзъя баяр таа.